Ой. Бутгаараа та дахиад игдээ. Одоо бичлэг чинь та дахиад игдээ. Та яах нь вэ? Натруу дайраад ингэ. Дайрахгүй, дайрахгүй. Дайрахгүй, дайрахгүй. Ва, жича. Яй, хөлнийхэн зургийг авах гэсэн чи амар сүнс нь хараад тах чи. Яа, чага гэн. Гэтэ наа чи амар тогш энэ гайгүй юм байна. Өндөр юм те. Яаж дуурд юм бол? Мэдгүй.